Нийт шүүгчдийн 2 дугаар чуулганд чуулгандаа хүрэлцэн ирсэн нийт шүүгчдтэй болон мэргэжил нэгт нөхдүүд гадаадын зоч төлөөлөгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Монгол улсын шүүхийн тухай хуульд тусагдсан шинэ зохицуултын дагуу бид 2 жилийн дараа дахин уулзж байна. Энэ уралдаанаар ололт амжилт сорилт бэрхшээлээ хуулиар тогтоож өгсөн чиг үүрэгтэй нийцүүлэн хилцэх юм. Өнөөдөр бидний чуулгах нөхцөлийг бүрдүүлж техник зохион байгуулалтыг хангасан чуулганы ажлын хэсэг болон шүүхийн ерөнхий зөвлөлийн хамт олондоо талархаж байгаахаа илэрхийлье. Эрхэм шүүгчтэй одоогоос 4 жилийн өмнө үндсэн хуулинд оруулсан нэмэлт өөрчлөлтийн суурин дээр Монгол улсын шүүхийн тухай хууль шинжилэн батлагдсан юм. Энэ хугацаанд шүүх эрхмэдлийн байгууллагуудын тогтолцооны шинжилэл буюу шүүхийн захиргааны төв байгууллагын бүрэлдэхүүн бүрэн томилогдож, шүүхийн сахилгын орон шинжилэн байгуулагдаж, шүүхийн сурвалж судлаа мэдээллийн хүрээлэн ажиллаж эхэлсэн байна. Аливаа шинжилэл хүний итгэх санаачлал зүтгэлээр хэрэгждэг, амжилтаа олдог жантай. Хуулийн бичвэрийг ойлгох асуудал нэг хэрэг. Харин түүнд амь оруулж хэрэгжүүлэх нь нэгдмэл ойлголтод хүрсэн хамтран зүтгэгчдийн байнгын хичээл зүтгэл шаардах ажил юм аа. Тэдгээр ажил бүрийг нэг илтгэл багтаан танилцуулах боломжгүй тул ойрын хугацаанд хамаарах, дараагийн 3 дугаар чуулган хүртэл хугацаанд үр дүн гаргуулж зохих зарим асуудлыг энд хүндэ гэж бодлоо. Нэгдүгээрт бид эхлээ иргэн цэгнэх ёстой. Энэ чуулган хийсэн ажлаа иргэн цэгнэх, эргэцүүлэх, илүү сайжруулах арга замаа тодорхойлох боломж бидэнд бүрдүүлж байна. Баттай дурдж болох дараахан үр дүнтэй та бүхэн санал нийлнэ гэж найдаж байна. Хууль хэрэглээний нэгдмэл байдлыг хангах чиглэсэн алхмуудыг улсын дэд шүүх авч хэрэгжүүлснээр эргэцсэн орчин тодорхойгүйгээс 10 жил зогсоод байсан хууль тайлбарлах ажил хацаанаас гарсан. 30 жилийн хугацаанд шүүхийн захиргааны янз бүрийн загвар нэвтрүүлж үтсэн Монгол улсын хувьд шүүхийн захиргааны бие даасан загварыг анх удаа нэвтрүүлж энэ өмнөх загваруудаас олон давуу талтайг шүүхийн ерхий зүйлийн үйл ажиллагаа харуулж байна. Шүүгчийн хариуцлагын асуудлыг авч үзэх хараат тус бие даасан институт бүрдсэн нь шүүх сахилга ёс зүйтэй байх иргэдийн итгэлийг бодиттой төрүүлэхээр боллоо. Шүүхийн өөрийн удирдлага өргөжих их л ажлууд мөн тавигдсан байна. Шүүхийн сурвалж судалгаа мэдээллийн хүрээлэнгээс шүүн туслах ажиллагаанд шаардлагатай судалгаа мэдээлэл боловсруулах. Энэхүү ажлыг зохион байгуулаад зогсохгүй судлаач шүүгчдийг хуульд заасан журмын дагуу эрдэм шилжлэгээний ажил эрхлэх нөхцөл бүрдүүлж эхний тайлангууд нийтлэгдэж эхэлсэн. Мөн шүүгчийн сургалтын захим системийг хөгжүүлж хэрэглээнд нэвтрүүлсэн шүүгч ажлын байран дээр хөгжих боломжийг нэмэгдүүлсэн арга хэмжээ боллоо. Дараагийн асуудал нь Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлалаар шүүхийн стандартын шаардлага хангасан барилга байгууламжтай болох эхний алхам хийгдлээ. Улсын дэд шүүхийн барилгын ажлын зураг төсөл бэлтгэгдээд бүрэн бэлэн болсон байна. Сангийн яам, төсвийн байнгын ороо, хууль зүйн байнгын ороонд энэ баримтчгуудыг хөрвүүлээд байна. Цаашид энэ стандартыг бүх шатны шүүхэд хэрэгжүүлэх ажлыг өргөн хүрээнд зохион болох боломж нэгнэ гэж найдаж байна. Монгол улсын шүүхийн тухай хуульд шүүхийн нээлттэй ил тод байдлыг хангах талаар шинэлэг заалтууд тусгагдсны нэг нь шүүхийн шийдвэрийг хураангуйлж, энгийн ойлгомжтой хэллэгээр иргэдэд хүргэх зохицуулт байсан. Улсын дэд шүүхийн ерөнхий шүүгч шүүхийн ерөнхий зөвлөлийн даргын хамтсан тушаалаар ажлын хэсэг байгуулагдана энэхүү зохицуултыг хэрэгжүүлэх жишг болох утас ажлуудыг хийж эхлэх байна. Энэ хугацаанд бид гадаад харилцаагаа тэлж туршлага хуваалцах боломжоо өргөдөх арга хэмжээ авлаа. Тухайлбал 2024 оноос Европын холбооны твининг буюу хөгжлийн ижил хөтөлбөрийг хэрэгжүүлэх болсноор шүүхийн шинжилгээний үр дүн өсөх боломж бүрдэж байна. Монгол улсын дэд шүүх ерөнхий шүүгчийн хувьд ил ажлыг хэмжигдэхүйц тодорхой үр дүнд хүрэхээ илэрхийлж байна. Бид хийж гүйцэтгэсэн ажлуудаа тодорхойлохоос гадна анхаарч сайжруулах, улам эрчимжүүлэх шаардлагатай дараах асуудлуудыг ярих ёстой. Нэгдүгээрт шүүгчийн оронтой дутуу ажлын өндөр ачаал үжигэрсэн хэвээр байна. 2 жилийн өмнө бүх шатны шүүхэд нийт 512 шүүгч ажиллаж байсан бол одоо 516 шүүгч ажиллаж байгаа гэсэн доо мэдээ байна. Шүүхийн ерөнхий зөвлөл сул орон тооны сонгон шалгаруулалт зарласан ч шалгалтад оролцогчдын дунджаар дөнгөж 15% тэнцэж байна. Цаашид хэрэгцээтэй орон тоонд хүрэхэд
нэлээдгүй хугацаа орж болцсохгүй байгааг бид анхаарах ёстой. Гэтэл шүүхэд ирэх хэрэг маргааны тоо жил бүр өсөж 2022 оны байдлаар дүүргийн эрүүгийн иргэн хангалттай шүүхийн нэг шүүгчд ногдох хэргийн тоо 115 байгаа нь өмнөх оноос 17.7% өссөн. Иргэний хэргийн хангалттай дүүргийн иргэний хэргийн хангалттай шүүхийн нэг шүүгчд ногдох хэргийн тоо 435.1 буюу өмнөх оноос 34.8% өссөн зүйл харагдлаа. Шүүхийн тухай хуульд заасан шүүгчийн ажлын ачаал тооцох шалгуур үзүүлэлтийг шүүхийн ерөнхий зөвлөлд баталсан ачааллыг зохицуулах өдөр тутам илүү цагаар ажиллаж буй шүүгчийн хөдөлмөрлөх эрхийн зөрчлийг арилгах шалгуур болох ёстой. Цаашид нэмсэн орон тооны хэмжээгээр нөхөн бүрдүүлэлт хийгдэхгүй хуульчдаас шүүгчийг шилж олох ажил дөрвтөө урагшлахгүй байгааг нь цаад учир шалтгааныг бид судлах ёстой. Тухайлбал энд нэг зүйлийг дурдж болж байна. Шүүгд шилдэг хуульчийг татахад шүүгчийн цалин хөлсний эдийн засгийн үндсийг хуулийн бусад салбарын цалингийн тогтолцоотой өрсөлдөхүйц байж чадахгүй байгааг жишээ болгож хэлж болно. Шүүгчийн аюулгүй байдал дараагийн анхаарал татгаар асуудал байна. Орон нутагт тодорхой хэрэг маргааныг хян шийдвэрлэх шүүгч шүүх бүрэлдэхүүн хүрэлцэхгүй байгаа байнгын тохиолдол нь адил шатны өөр шүүхийн шүүгч томилтоор ажиллах хүндрэл үүсгэж энэ байх ёстой хэвийн үзэл мэт болсон байна. Бодит байдалд шүүгчийн томилогдсон очисон газарт түр байрлах байр байдаггүй. Томилтын зардал хүрэлцээг өгөөс автомашиндаа хонох, шөнөөр замд гарах, аюулгүй байдлын шаардлага хангаагүй газарт байрлах, замд машин техник эвдрэх түгээмэл тохиолдол боллоо. Энэ шүүх хуралдаанд зохих ёсоор бэлтгэх хөдөлмөрийн буюу сэтгэл зүйн чадамд алдагдах бодит эрсдлийг дагуулсаар байна. Хэрэг хян шийдвэрлэх ажиллагааны буюу процессын хуулийн шинжилэл дараагийн хүлээгдэж байгаа асуудал. Шүүх байгуулах тухай хуулийн төсөлтөд холбогдуулан гэр бүлийн хэрэг, бага үнийн дүнтэй маргаан, хэлбэршүүлсэн журмаар шийдвэрлэх боломжтой хэрэг, баримтлагт цагдаа хорих зөвшөөрөл олох, зөрчил зэрэг процессын болон хэргийн төрлөөр дагнасан шүүх байгуулахын зэрэгцээ эдгээрийг хян шийдвэрлэх хуулийн хэм хэмжээний хийдэл оролцогчид эрхээ оруулан ашиглаж байгаа явдлаас сэргийлсэн бодиттой өөрчлөлт шинжилтийг хийх шаардлага тулгарсаар байна. Шүүхийн тухай хуульд шүүх байгуулах асуудлыг улсын дээд шүүхтэд зөвшөөрсөн шүүхийн ерөнхий зөвлөлийн саналыг үндэслэн засгийн газар улсын хурл өргөн мэдүүлэхээр заасны дагуу шүүхийн ерөнхий зөвлөл шүүх байгуулах асуудлаар улсын дээд шүүхэд 2 удаа санал тавьсан. Улсын дээд шүүх тухай бүр холбогдох саналыг боловсруулж хөрвүүлээд байна. За дараагийн асуудал шүүхийн үйлчлэгээний чанар шүүгчийн болон шүүхийн захиргааны ажлаас нэгэн зэрэг хамтдаа хамааралтайг хэлэх ёстой. Монгол улсын шүүхийн тухай хууль заасны дагуу шүүхийн ерөнхий зөвлөлөөс боловсруулж улсын дээд шүүхтэд зөвшөөрсөн шүүх эрх мэдлийн хөгжлийн бодлогын төсөлд шүүхийн захиргааны ажилтны эрх зүйн байдлыг тусгаалan тогтоох бодлого нь хятадд шүүхийн захиргааны албан хаагчдын тогтвортой мэрэгсэн байдалд эерэг дүн авчрах ач холбогдолтой юм. Шүүхийн захиргааны албан хаагчийн эрх зүйн байдлыг тухайлан тогтоох явдал нь гүйцэтгэх эрх мэдлийн болон шүүхийн шууд удирдлагын бус. Бие даасан шүүхийн захиргааны загварыг үр дүнтэй зүй ёсоор хөгжүүлэхэд чухал алхам болно. Хуульчийн эрх зүйн байдлын тухай хуулийн төсөл улсын хурал дээр удаж буй. Яаралтай батлуулах шаардлага байна. Төрийн бус байгууллага компани хуулийн зөвлөх хуульчаар дадлагжсан тооцогддог бол шүүх хурлааны нарийн бичгээр өмнө хамаарахгүй байгааг хууль тогтоогч анхаараасай. Улсын дээд шүүх хууль хэрэглээний нэгдмэл байдлыг хангах чиг үүргийн тухайд. За хяналтын шатны шүүхийн хянан хилцэх хэргийн хүрийг 2023 онд өргөтгсөн. За энэхүү өргөтгсөн шүүхийн шинжилгээг хэрэгжүүлэх явцдаа хянаж сайжруулсан. За практик хэрэгцээнд тулгуурсан ажил болсон юм аа. Хуулийг улсын дээд шүүхийн тогтоолоос өөрөөр хэрэгжүүлсэн. Эрх зүйн шинэ ойлголт эсвэл хууль хэрэглээг тогтооход зарчмын хувьд нийтлэг ач холбогдолтой хэргийг улсын дээд шүүх авч хилцэх болсон. Ингэснээр эрх зүйн тодорхой байдлын зарчим шүүхийн шийдвэрийн хүрээнд улам бэхжиж Монгол улс шүүхийн хяналтын холимог загварыг зөвшөөрөх хандлагад улам төвлөрсөн гэж үзэж байна. Хяналтын журмаар хян шийдвэрлэх хэргийн хүрээг зохицуулснаар хүлээн авах гомдлын төрөл цөөрсөн мэт боловч хэрэг хян шийдвэрлэх ажиллагаа зохион байгуулалтын хувьд бүрэгдсэн. Хяналтын журмаар гаргасан бүхий л гомдлыг улсын дээд шүүхийн холбогдох танхимын бүх шүүгчид нэг бүрчлэн судалж танхимаараа хэлцдэг юм. Гомдол бүхий хэрэгүүдийг тухайн танхим хяналтын шатны шүүх хурлаанаар хян шийдвэрлэх ажиллагааг явуулснаар зарим гомдол түүний үндэслэл холбогдох хэргийг 2 удаа хэлцэх ажиллагааг явуулж байна. Мөн хуулийн албан ёсны тайлбар гаргах, улс төрийн намын бүртгэл хөтлөх,
хууль тогтоомжид заасан эрх зүйн баримтчгуудыг боловсруулж батлах, хуулийн төсөлд албан ёсоор санал өгцгийг шүүн таслахаас бусад цар хүрээ өргөнтэй чиглэлийг улсын дэд шүүхт давхар хэрэгжүүлж байна. Шинжиллийн хүрээнд хяналтын шатны шүүхийн шийдвэрийн шүүгчид ижил төстэй маргааныг заавал харгалзах, хэрэглэгдэх хуулийн шинжиллийн хүрээнд хяналтын шатны шүүхийн шийдвэр нь шүүгчид ижил төстэй маргааныг шийдвэрлэхэд заавал харгалзах, хууль зүйн ач холбогдлыг бий болгосон юм. Хууль хэрэглээний нийгмийн байдлыг нэмэгдүүлэх энэхүү зохицуулалт нь шүүгч, хуульчдаас шүүхийн тэр дундаа хяналтын шатны шүүхийн практикийг өргөн хүрээнд судлах, хян шийдвэрлэж буй хэрэгтэй төсөөтэй тогтоолыг тодорхойлох чадварыг заавал шаардаж байна. Дээд шүүх хууль хэрэглээний нийгмийн байдлыг хангах хүрээнд материалын болон процессын хуулийн 40 орчим зүйл хэсгийг тайлбарлсан 14 тогтоолыг албан ёсоор гаргаад байна. Эдгээр тайлбар түүний үндэслэл болсон шүүхийн практик хууль хэрэглээ нь хууль тогтоох эрх мэдлийн хувьд хуулиудыг сайжруулан батлах, их сурвалж, үзэл баримтлал хийгээд агуулгын хувьд түшиц болох он практикийн ач холбогдолтой гэж үзэж байна. За хоёр дахь үндсэн сэдв рүү оръё. Шүүхийн бие даасан шүүгчийн хараат тус байдлыг анхаарал сулруулгүй сэрэмжлэн хамгаалж байх шаардлагатай. Шүүхийн бие даасан шүүгчийн хараат тус байдал нэг удаа бүрэн хангагдаад төгсдөг зүйл биш. Нийгмийн хувьслыг дагсан шин сорилтуудаас тогтмол хамгаалах шаардлагатай үргэлжилсэн ухтгүй юм. Цаашдын чуулганд ч энэ талаарх тулгарсан сорилт, даван туулах арга замыг байн хэлцэнэ гэж найдаж байна. Шүүгчийн хараат тус байдал нь альва хэрэг маргааныг хөндлөнгийн нөлөөнөөс ангид шударгаар шийдвэрлэх баталгаа болдог бол шүүхийн бие даасан байдал нь тухайн нийгэмд шударга ёсны систем зөв ёсоор ажиллах, нийгэмд эрх зүйт ёс дээдлэгдэх, иргэд асуудал зөрчилдөөнөө шүүхээр шийдвэрлэх эрмэлзэлтэй байх баталгаа юм аа. Шүүхийн бие даасан шүүгчийн хараат тус байдлыг хэмжиж тодорхойлдог жишг олон улсад цөөнгүй байна. Rule of Law Index боловсруулж нийтэлдэг World Justice Project 2006 оноос хойш эрх зүйт ёсны индексийн хүрээнд энэ талын хэмжилтийг хийж эхэлсэн бол шүүх эрх мэдлийн зөвлөлийн Европын сүлжээ 2022-оос 2023 оны шүүхийн бие даасан байдал, хариуцлага, шүүн туслах ажиллагааны чанарын талаарх судалгааны тайлангаа өнгөрөх 6 дугаар сард танилцуулсан байна. Rule of Law 2022 оны индексээр Монгол улс эрх зүйт ёсыг дээлж буй үзүүлэлт нэг байраар ухарч 140 орноос 62 дугаар байранд жагссан үзүүлэлт харагдлаа. За шүүх иргэдийг бодит мэдээлэлээр хангах гол эрх сурвалж байх ёстой. Шүүхийн тухай хуулиар шүүхийн бие даасан байдлыг хангах эрх зүйн орчныг сайжруулсан сайшаалтаа боловч эрх зүйн бус аргаар мэдээлэл харилцааны технологийн боломж тулгуурлан хэрэг маргааныг нэг талын өнцгөөс дашаад мэдээлэх, шүүхийн талаарх олон нийтийн ойлголт үнэмшлийг харлуулах, иргэдэд таалагдаагүй үйл явдал, улс төрийн асуудлыг шүүхээс шалтгаалсан мэтээр ойлгох мэдээлэл цахим орчин тогтмол явах боллоо. Үүнд зарим тохиолдолд хэрэг хян шийдвэрлсэн шүүгчид мэдээлэл тухай бүр энгийн ойлгомжтой өгөхүүргээ биелүүлэхгүй байгаагаас бид энэ шалтгааныг хүлээн зөвшөөрөх бас нэг нөхцөл болж байна. За нээлттэй нийгэм форум оюуны инновац байгууллагаас гаргасан судалгаагаар 2021 оны Монгол улсын шүүхт идэх олон нийтийн итгэлийн үзүүлэлт 53.17% байна. Гадаад улсуудтай харьцуулахад үүнийг тийм доогуур үзүүлэлт гэж харахаар судалгаа харагдаж байна. Тухайлбал эдийн засаг хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын гишүүн 38 орны ил үзүүлэлтийн дундаж 54%. За Европын консулын Евростатын хэмжилтээр Европын холбооны уг үзүүлэлт 2017 оноос хойш 54% байсан ба 2021 онд 53% тодорхойлогдсон байна. За гурав дахь дараагийн бүлэг асуудал шүүхийн өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх нь Монгол улсын хөгжлийн урт хугацааны зорилт байх ёстой. Шүүхийн өрсөлдөх чадварыг тодорхой хэмжих боломжтой. Rule of Law Index нь иргэний хэрэг маргааныг шийдвэрлэхэд шүүхийн хүртээ хэмж, иргэд санхүүгийн байдлаас үл шалтгаалаад шүүхэд эрхээ хамгаалах боломж, шүүх хөндлөнгийн нөлөөнөөс ангид хэргийг хян шийдвэрлэх чадамж, хэрэг хян шийдвэрлэх ажиллагааны хугацаа, шийдвэр гүйцэтгэлийн үр дүнтэй байдлаар индекс тогтоодог. 2022 онд манай улсын иргэний хэрэг шийдвэрлэх ажиллагааны индекс 0.54 буюу бүсийн дундаж үзүүлэлт болох 0.58-аас 0.4 оноогоор доогуур үнэлэгдэж 140 орноос
65 жагссан байна. За шүүхийн шийдвэр үр нөлөөтэй хэрэгжих хэсэг. Хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаанд гүйцэтгэх эрх мэдлийн зөв бүс нөлөөлөл оролцож байгаа хэсэг гэсэн хоёр шалгуур үзүүлэлтээр дэлхийн болон бүсийн дунджаас 50 доогуур үнэлгээ авсан байна. За харин хэрэг хэн шийдвэрлэх хугацааг үндэслэгүйгээр хэтрүүлж байна уу гэсэн хэсэг энэ шалгуураар Монгол улс 0.58 гэсэн өндөр үзүүлэлтээр 140 улсаас 30-д эргэлэгдсэн жагсаал харагдаж байна. Эндээс харуул бидэнд бусад үзүүлэлтээс сайжруулах болцоо харж байна. Дэлхийн 28 улсын 150 гаруй салбарыг хамран эрсдлийн үнэлгээ боловсруулдаг Risk Mapcraft байгууллагын хүний эрхийн төлөв байдлын тайланд шүүхийн бие даасан байдал хамгийн өндөр эрсдэлтэй байгаа улсуудыг онцлон нэршгэд Монгол улсын шүүхт нэрлэгдэж байгааг дуулах ёстой. Хэрэг маргааныг хэн шийдвэрлэхэд шүүхийн захимжилт өндөр түвшинд хөгжсөн байх шаардлагыг агуулж байна. Шүүхийн үйлчлэгийг захим хэлбэрч шилжүүлснээр шүүхийн болон захиргааны ачаал, иргэдийн ачаал, чиглэлийг үлэмж хэмжээнд бууруулах боломжтой. Тухайлбал ачаал өндөр зарим дүүргийн иргэний эргийн анхшдын шүүх 2021 онд давхарцсан тоогоор 35,178 иргэнд шүүхийн үйлчлэгийг үзүүлсэний 75.3% нь шүүхийн байранд биелчилж, үлдсэн хувь нь бусад хэлбэрээр өршүүлсэн байна. За биеэр үйлчлүүлсэн иргэдийн 44% нь зөвхөн нэхэмжлийн хувь гаргаж авах, эрх үүргээ тайлбарлуулах, хэргийн материалтай танилцах, зарим тохиолдолд зөвхөн баримт дэвшигт гарын үсэг зорилгоор шүүхт хүрэлцэн ирсэн байна. Шүүхийн захимжилтыг эрчимжүүлэх ажлын хүрээнд дэвшүүлэх Бүгд найрамдах Солонгос улсын олон улсын хамтын ажиллагааны агентлагийн нэмжлэгтэйгээр бүх шатны шүүхийн техник тоног төхөөрөмжийг шинжлэх 11 сая долларын хөрөнгө оруулалт бүхий төслийг боловсруулж сангийн яамологдох байгууллагад төрүүлээд байна. Шүүхийн захимжилтын асуудал зөвхөн бидний ярьж байгаа асуудал биш бөгөөд алсын хараа 2050 шүүхийн хөгжлийн бодлогын баримт тушгүүдэд тусгагдсан чухал зорилттой бодлого болохыг тэмдэглэн хэлхийг хүсэж байна. За ингээд сая явсан манай сангийн яам койка төрүүлсэн төслийн видео демог та бүхэн сайн харсан бах. Хэрэг нэхэмжил өргөдөл гомдол за иргэн дээр. За ирүүдээр эрүүгийн хэргийн хөдөлгөөн, захиргаан дээр захиргааны хэргийн хөдөлгөөнийг демо бодлоор видео бодлоор харуулсан байна. Ингээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Чуулганы ажиллагаанд амжилт хүсье.